За баярлалаа. Тэгээ энэ чухал асуудлаа өдөөс хойш нэлээд оройхон хурлдж байгаа гишүүд маань гадна дотно уулзал зөвлөгөө ингээд авцсан их олон ажлууд байгаа. Тэгм учраас би энэ асуудлыг маргааш өглөө эрт зүрэн байхад нь санал ураалахын зүйтэй байхаа гэсэн гормын санал гаргаж маргааш өглөөний эхний асуудал болгож өгөөч ээ гэж хүсэж байна. Нэгдүгээрт нь ер нь бол олон зүйлүүдийг шийдсэн тухай Эрдэнэ дарга ширлээ бүгд бид нар мэдж байгаа. Арчилсан хувьсгал ээжсэн улсууд бол гинжнээс өөр юу ч байхгүй гэдэг шиг гэр орон суус байхгүй ийм улсууд үндсэндээ эхлүүлсэн штэ. Энэ арчилсан энэ өнөөдрийн энэ асуудлыг шийдэх гэж байгаа хүний бивэнд манай энэ гишүүд та бүхэн бий чалгаагүй нэг төрийн орон суусанд байсан тэрийгэ хувьчилж авсан. Хөдөө орногт төрийн мал маллаад тэгээд нэг төрөөс төлбөрийн дийлж чадахгүй малаа харагдуулчаа шороо орнд явчихсан улсууд малаа хувьчилж авсан гэдэг их олон асуудлууд шийдсэн. Өнөөдөр өмчтэй байж байгаа, хөрөнгөтэй байж байгаа, улс орн маань хөгжиж байгаа энэ асуудлыг, дуртай газраа шилжих асуудлыг шийдсэн энэ хүмүүсийн тухай асуудал бол зүгээр нэг намын ч юм уу, эсвэл нэг дур зоргоороо PR гэсэн улсуудын ч юм уу, эсвэл хинэггүй улсуудын асуудал биш байхаа. Тэгм учраас би маргааш гишүүдээ уриалж гэн 76 гишүүн орж ир. Ирээрэй гэж уриалж гэн, ирэлцээ сайхан ярилцъя. Тэгээ саналаа хэлье. Тэгээд хин наана одоо зөвшөөрөх хэсэг тухай асуудлаа шийдэх байхаа. Энэ бол хэн нэгэн хүнээс гуугаач юм энэ асуудлыг шийдэх тухай асуудал биш. Монгол улс ямар асуудал шийдсэн бэ гэдгээ, ямар одоо үр дүнд хүрсэн бэ гэдгээ л дэлхийн түүхэнд, Монголын түүхэнд бичигдэж байгаа юм том түүхэн одоо хуулийн өмнө бид нар ирдсэн байгаа шүү л гэж хэлэх байна. Баярлалаа. Тэгм учраас хурлыг маргааш өглөө саналрах асуудлыг шийдэж өгөөч гэж хэлэв.